Самбатроноб өнөөдөр та бүхэндээ АГП1-ийн шүүцтэнсд боيو. Протекшн хамгаалтын хэсгийг тайлбарлах гэж байна. За энэ шүүцтэнс гэдэг нь болохоро Германаар хамгаалт гэсвük, протекшн болохоро англаар хамгаалт гэсвük байна. За АГП1-ийн хамгаалтын хэсэг нь болохоро дараах 5 дасгалаас бүрдэх нэ. Дасгал тус бүрдээ оноо авах хэв. За хэлбэрийг хайх. Хамгийн нэгдүгээр нь хэлбэрийг хайх. Энэ болохоро сайн гүйцэтгэж чадсан бол 5 оноо авах хэв. За хөдлөх командууд нь болохоор фор ам буюу урагшаа, ревер буюу хай, хээр буюу наашер гэсэн командуудыг хөдлөхтэй байна. За хөтлөгөөтэй эсвэл хөтлөгөөгөө зэрэгцүүлж шүүгчэд очиж мидэгдэн. 6-р сирхийг хаалтын дагуу талбайн доош чиглсэн төвийн шугам руу явна. За ингээд хажуудаа суулгаж хөтлөгөөг тайлна. Шүүгчэд бэлэн гэдгээ мидэгдхийн тулд гараа өргөхөстөө. А ноход хаашнь явахыг заан нохойг 6 дахь хаалт руу явуулна. Нохой хэлпэрийг хайж олоод хуцж байржчих хэв. Шүүгчээс нохоро ирж гэж зааварчилгаа авах хүртэл сургагч байрандаа зогсчих байх хэв гэж байгаа. За ингээд хэлпэрийг хайх буюу таван өнөө өнөөний тасгал маань яг ямар тасгал вэ гэдгийг хэдлен дээр харцгаая. За энэ бол одоо ингээд коннер вертн гээд энэ нёртэй нохой, AGB1-ийг хамгаалтын хэсгийн 99 онオートгоор тэнцсэн. Хамгийн дээд нь 100 он авах хэвчтэй. Тэгэхээр max өндөр тэнцсэн гэсэн үг. Тэгэхээр энэ бичлэгийг би үздэгээр биэлдсэн байна. За ингээд эхлэх цэг рүүгээ ингээд ирж байгаа. За тэгээд бэлэн гэдгийг мэддэй гараа өрглөө. Хажуудаа суулгацсан багаа. За нохоо та хаашны хавхыг нзаана. За энэ бол одоо хаашны хавхыг нзааж байна. Тэгээд урагшаа гэдэг команд өгөх хэвчтэй. За тэгээд нохо хэлприйг олоод хуцаад байж ах хэвчтэй. За ингээд хуцаад байжрах хэвээр. За одоо ингээд 2 дахь 2 дахь тасгал руу орно. 2 дахь тасгалны яг юу гэхээр байранд нь барих. Одоо тэр хэлпбриг ингээд хаашин жоолахгүй байранд нь барих хуцах гэсэн юм 2 тасгалын кинь. Эний болохоор 15 оноо авах хэвээр. За хэлэг командууд нь болохоор here fuse буюу nasher зэрэгц. За place буюу heft, sitz буюу суу гэсэн командуудыг ашиглах нь байна. За нөхө ойролцоогоор 20 секунд хэлпбриг ингээд бариад хуцаад байжрах хэвээр. За шүүгч таныг хаалт руу ир гэж дохио өгнө. Тэндгэрсэн цэг рүү ирэх ёстой. Хаалтны урд ойролцоогоор 5 алхамын зайтай байна. Шүүгчийн тохиогоор хуцаж байгаа нохог зэрэгц команд өгөх, эсвэл очиж авах. За энэ болохоор хэрвээ сайн сурцсан байх юм бол одоо фүүс гэж шууд хуцаж ахт нь дуудах юм бол ирнэ. А эсвэл хажууд нь очиод суулгаад хөтлөгөөгээд авч бас болдог байх нэ. Энэ бол оноонд бол нөлөөлөхгүй аль алинь болно гэсэн үг. За сургагч нохоороо очиж хажуудын зэрэгцээд суу команд өгнө. За энэ айл нэг нэгсэнтэй. Нохоог аваад тэмдэглэсэн цэг рүү буцах хэвээр энэ ойролцоогоор хаалтнаас тава алхамын зайтай байх нэ. За байранд нь барих хуцах гэдэг тасгал маань яг ямар тасгал юм бэ гэдгийг эндээс харцгаая. Энэ бол одоо ойролцоогоор 20 секунд багц хэвээр. За энэгээд сургагч маань одоо яг хаалтнаас тава алхамын зайтай ирээд зогсох хэвээр. За тэгээ шүүгчин тохиогоор фус гэдэг командийг өгнө. За ингээд зэрэгцээ дээд нөхөс сууцж байгаа. За ингээд зэрэгцээд одоо нөхөс ингээд дуудаад таваа алахын зайтаа сууцсан байгаа шүү дээ тий. За ингээд 3 дахь слайд руу оръё. 3 дахь таслагад тасгал За хэлбэрийг зүтхаас урдсан сэргийлэх гэж байгаа. Энэ нь болохоор 20 оноо авна. Хилэг командууд нь болохоор фус буюу зэрэгц, плац буюу хөвт, аус буюу орх гэсэн командуудыг хэлэхтэй байна. За шүүгчэн тохиогоор хэлбэр хаалтнаас гарна. Хэлбэр өөрийн байранда очин очих ёстой, очих ёстой байранда очих ёстой. А хөдөлгөөтөө эсвэл хөдөлгөөгөө хаалтнаас ойрлцоогоор тава алхам зайд очин нохог суулгах нь, хөдөлгөөг тайлж нохог хөвтүүлнэ. За эсвэл хөдөлгөөтөө юм уу, эсвэл хөдөлгөөгөө аль алиныг нь одоо хийж болох нь байна. За сургагч хаалтны ард тава алхамын зайтай буцаж ирээд за ингэдэ нохоогоо очоод хаалт одоо энд байгаа тийм сургагч бол яг одоо бол эн, эн энд байгаа даа энэ хаалтаас урагшаага тава алхамын зайтай энд очих ёстой тэгээ энд хөвтүүлчэд буцаад энэ өөрөхөн тава алхамын одоо хамгийн ихний цэг дээрээ буцаад ирэх ёстой гэсэн үг байхгүй Сургагч хаалтны ар тава алхамын зайтай буцаж ирээд нохоо болон шүүгчиг харъ зохсна Шүүгч хэлбэрийг гүүх дохоо өгнө шүүгчийн тохиогоор хэлбэр зохтох үед сургагч зохтаа сэргийлж нохо тушаал өгөхөстө нохоо очиж зоххстой хэлбэр зогсоход орхи команд өгнө. За энэ гурав дахь тасгал нь яг яг ямар юм хийхстой вэ гэхээр За ингээд хаалтнаас тава алхам зайтай суудсан байгаа шүү дээ тий. А хэлбэр болохоор шүүгчийн тохиогоор очихстой байранда очицсан байгаа. За ингээд хаалтны зэрэгдээ ирлээ. Алтнас цаашгаа дахиад таван алхам зайд ирлээ суулглаа. Тэгэд хөвтүүлнэ. Хөвтүүллээ. За тэгэд сургач өөрийнхөө анхны төр байсан а одоо энэ дээрсөөр бол араа болох юм аачлагс үү гэхтээ. Эндээс бол хаалт хүртэл тав дахиад таван алхам яг үндсэн цэг рүү очих нь гэсэн үг. За тэгэд хэлпэр бол цэг дээр очитсан байгаа. Тэгэд хэлпэр гүххтэй. За тэр сургач бол одоо барь гэдэг командийг өгсөн байгаа. Очоод барь. за орк гэдэг командыг өгнө орк гэдэг командыг өгөхөд тавих хэвээр. За. Тавих хэвээр байна. Шушалгаас зуух хэвээр хэлпэрийг орк команд өгөхөд орхино гэж байгаа. За. За дөрөвд хэсэг нь болохоор хамгаалтын үн шатнаас довтлогоноос хамгаалах гэж байгаа. За энэ болохоор нийт 30 оноо авах хэвээр. Хил х команд нь болохоор аус буюу орк гэдэг командыг хэлэх нэ. За эхний зуултын дараа хэлпэр нь хорууд дайр одоо хоёр дог тэр ингээд дарилтыг хийж байгаа байхгүй. За энэ үед нохой зуох хэвээр бөгөөд хоёр удаа савагаар савна. За хоёр удаа ингэж ингэж хийж хааж таг таг гэдэг ингээд хоёр удаа цогстой байх нь. За ингээд хэлпэр цогсоход орх команд өгнө. Нохоо хуцаад хэлпэрийг барьж байх хэвээр. Одоо ингээд хайш нь жоолахгүй ингээд хуцаад тэр байранд нь байлгачих хэвээр байх нь. За шүүгчэн дохиогоор сургагч нохоороо очино. Хажууд нь цогсоод суу гэж тушаана. Хөдөлгөök хийнэ. За эсвэл хөтлөгөөг уч аод явсан болно. За урттай дайралтан зөриулж, одоо лонг атакнд зөриулж сууж байсан газраасаа 30 м орчим нохоог зэргчүүлээд холдно. За очих өстой цэгтээ очиод хөтлөгөөгөө авч за тэр нөгөө нэг очих өстой одоо 30 м дээр очих юм болоод хөтлөгөөгөө аавна. Эсвэл авахгүйсэн ч болно. Хөтлөгөөгөө байжжих юм бол а нохоог одоо ингээд лонг атакнд билдээд ингээд билдээд байжжих хставкаах нэ. За за саний яг ярьсан юм маань одоо Яг ямар процедур явах нүгхэ. За энэ болохоор одоо ингээд хэд дайрлаг хазлаг хийцэн байгаа. Орклоо. За сургалч одоо нэг дайрна гэсэн чинь тээ. Тэгэхээр хадахста хазлаа. Хоёр удаа цохино. Хоёр удаа цохилоо. Орк гэдэг командийг өглөө. За сургалчийг очилт аа хэлпэрийг бол одоо ингээд тайсан ч явуулахгүй ингээд барээд байж хэстэй хатуд нөч нь зэрэгцүүлээд аваад явна. Эсвэл хөдөлгөог хийж болно. Хөдөлгөог явсан ч болно. За ингээд хэлпрээсэ холдоод ойролцоогоор 30м-ийн зайтай болох хэвээр гэж байгаа. За 30м гэдэг чинь ойролцоогоор яг уу 35 алхам ч юм уу. Тиймэрхүү алхам холдох хэвээр гэсэн үг. За энэ хэвээр 30 алхам болчих. За эргэж харлаа. За хөдөлгөөтэй байсан нь болоо хөдөлгөөгөө аваад хөдзөвчнэсээ барээд бэлтэн. За энэ хүн болохоор хөдөлгөөг болохоор шууд хөдзөвчнэснээс нь барьчихна. За ингэж бэлтээд байж ахнаа. Тэгтээ хөдөлгөөгөө авахгүй юм болноо. За ингэж хамгаалалтын шатнаас доттолгооноо доттолгоноос хамгаалах гэдэг 30 оноо энэ дасгалыг хийчихвэл 30 оноо авна. За одоо 5 дахь дасгал боёо. Хөдөлгөөнгөө хор дайрах 30 оноо авна. Хилэх команд нь болохоор фура Окей, урагшаа. Аус буюу орх, фус буюу зэрэг цэгсэн командуудыг хэлэх нэ. За 30 м орчим холдоод эргэж хараад хөдөлгөөтө эсвэл хөдөлгөөгөө хажуудаа суулгасан бай. Хэлбэрлүү дайрхийг нохоодоо заана. Одоо ингээд тийш шүү гэхэл ингээд заахна шүү тэ. За хөдөлгөөг тайлна. Эсвэл хөдөлгөөчнэс өөрөө тав. Нохоо цуух хэвээр хэлбэр зогсоход нохоо хуцаад хамгаалаад барьж авах хэвээр. Шүүгчийн тохойгоор нохоороо гаявна. Өөрлөгөө дуудаж болно. Эсвэл очиод авч болно. Хөтөлгөгөө хийж болно, хийхгүй байсан ч болно. Тэгээд зэрэгцүүлээд авч явах нь чухал. За, саваг авна. Дөрвөөс наймаа алхам хэлпэрээс холдоно. Буцаж ирээд нохой хэлпэр, сургагчийн хоёрын голд шүүгч рүү явна. Аа, нохой болохоор хэлпэр болон сургагчийн голд нь тэгээд шүүгч рүү галхаад явах хэрэгтэй байна. Шүүгч дээр ирээд саваг өгнө. Хэлпэр шүүгч дээр үлдэнэ. Нохойг буцаж зэрэгцүүлж авч яваад 8-аас 10 алхам но хог суулга н хөтлөг хийнэ. Ингээд тасгал маань дуусчих ствой байгаамаа. За одоо ингээд харцгаая. За одоо энэ дээр бол лонг так хийчихэж байгаа шүү дээ, тий. За лонг так тавила. Ойролцоогоор 30 м орчим алдсан байгаа. 100 За орка маа төглөө, орхилоо. За ерөөдөө нөгөө эн хэлбэрийг л ингээд хаашин жоолах бодож чи хөдлөх юм бол хазш шүү гэдэг. Энэ нөгөө нэг хамгаалттай оо хэсэг болохоор оо хөдлөх юм бол хазш шүү хөдлөхгүй байж хэвээр шүү гэдэг. Тохо бол оо энэ хэлбэрийг ингээд оо дайсныг оо ингээд бариад байж байгаа ххэвгүй. Изнага эртэл. За хүүд нь ингээд зэрэгцээд очих хэв. Саваг нь авна. За эндээс нэг 4-өөс 8 авах юм бол холдоно. За тэгэд ja, буцаад хажууд нь ирнэ. Нохо сургагч болон хэлбэрийн голд явх хэвээр. За тэгэд ja, голд нь явж ийн шүүгч рүү алхна. Шүүгч рүү ирээд өмнө сууллаа. Саваагаа шүүгчэд өгнө. За ингээд хэлбэр шү, бол, бол шүүгч дээр өвлөднө. Нохо бол цаашгаа дахиад 4-8 алхам алхмаалдх ёстой. За ингээд хөтлөөг юм. Тийм ингээд АИГП-ийн нэгэн протекшн хэсэг болвол иймэрхүү байдлаар үргэлжлэлт гэнэ на. За ингээд баяр үргэв АИГП-д ингээд тэнцэх нь байна. За цөмөр энэ дээр би бас нэг бичлэг бэлдсэн байгаа. Одоо хэд л нэг бүтнээр нэг үзчихье. Энэ болохоор Америкийн хийгдсэн одоо хэд л нэг обдиенси илүүсэл тракинг нь үздсэн санагдаж байна. Энэ болохоор протекшн хэсэг 97 оноотойгоор тэнцсэн. Малинош үлдэр нь хоо. За энэ бол одоо ингэ бэлэн болцсон гараа өргөж байгаа шууд. Шууд эхлэх цаг дээр ирчихсэн. За энэ нь болохоор шууд заахгүйгээр шууд урагшаагээд одоо хилчилээ. За хаалтан дээр ирээд хуцаад байжох хэвээр. Хуцаад байжох хэвээр ойролцоогоор 20 секунд болно гэж байгаа. За шүүгч наашаа ир гэдэг дохио өглөө. За ингэ халтнаас халтнаас одоо ийшгээ ойрлцоогоор таван алхамын зайтай байгаа. За тэгээ шүүх чин тохойгоор дуудна. За тэгээд хэлпэр одоо өөрөөх нь цэг рүүгээ явах хэвээр. Очих хэвээр байранда очино. За ингэж эндээс хаалт хүртэл 5 алхам багт 5 алхам хийснээр дахиад хаалтнаас ийшгээ гатгаж байгаа ойролцоогоор 5 алхмыг хийгээд суулгав хэвтүүлэх хэв. За сургач бол сайн итер ихсэн тэр цэг рүүгээ очиод байж ах хэв. Шүүгч болон сургачыг харах хэв. Хараад байж ах хэв. За ингэж сургач гин зохтно. Зохтход нь хазн зутгадны яг сургагч бол одоо дайрагдаг командийг өгөх хэв. За орк гэдэг командийг хэлсэн орхив хэв. Орхиод аа хуцаад бариад байж хэв. За аа хэлпер маань бол одоо нохоны өөдөөс дайрах хэв. Тэр үед дахиад 100 2 удаа цохих хэв гэж байгаа. Зә орк гэдэг командийг өгсөн. Ингээд аа сургач иртэл нохо хуцаад энэ хэлпэрийг ингээд бариад хайш нь дөөхгүй байлгахчих хэвээр. Хүдлэх юм бол одоо хацна гэдэг байдлаар. За зүүн талд нь ирнэ. Зэргцүүлнэ. Тэгээд аваад явах хэвээр. За энэ болохоор хэлпэрэс 30 м-ийн зайтай ийшийг авч явах хэвээр. За 30 м-ийн зайд боёо лонг атакийг хийхээр явж байна. За ингэж энэ дөрөв эрэнгүүтэ хөтөлгөөг тайлаад хүзүүчнээс нь барина. За ингэж тавих хэвээр. За 200 Аорк гэдэг командыг өгнө. За сургах шиг эртэл нохо хэлпэрийг хайсан ч явуулахгүй хуцаад бариад байж хэвээр. За ингэж сургах жирэх хэвээр зэрэгтүүлнэ. Зэрэгцүүл нь эндээс 4-8 алхам сургачаас холдоод буцаж ирээд нохоого голдоо сургагч хэлпэр хоёрын гол нохоо явна. Тэгээ шүүгч рүү алах хэв. Яг ихэд энэ нь болохоор яаж ийм вэ гэхээр энэ бол одоо дайсан. Дайсанг одоо ингээд яг цагтаад ингээд авчирж өгж гин аа гэсэн санааг ихэрхэлж байгаа хэрэггүй нохоо бол энэ хүний хэрэг зүгт гадах юм бол хайч нь жоолахгүй одоо энэ хүн одоо ингэ зүтэх юм бол нөхө барихад яг бэлэн ингээд байнга хараад явчих. За ингээд хэлприйг шүүсдэр үлтэйгээд ийшгээ дөрвөс наймаа алах малхаад хог суулгана. Үзүүчийн хийн. За ингээд АГП-ийн нэгэн протекшн хэсэг бол ингээд дуусчихамаа. Я анхаарлт тавьсан та бүхэнд баярлаа. Амжилт хүсье.